юм бол энэ өөрөө хоорондоо зөрчилдөл байлууд үүснэ. Ер нь үндсэн хуулийн үг өгүүлбэр нэр томьёо бүр өөрөө цаанаа гүн гүнзгий утга агуулгатай. Утга агуулгатай. Ийм учраас энэ шинээр оруулж байгаа нэр томьёо бүрдээр одоо их хурлын гишүүд за байнгын ороод бол сайтар нягтлж үзэж одоо ноцтой хандах ёстой гэж би одоо бодоод байгаа юм. За энэ оруулж ирсэн төслөөр одоо ийм өгүүлбэр байна л да. За Монгол Улсын хурал нэг танхимтай байна. 126 гишүүнтэй байна. Улсын хурлын сонгуулийг олныг төлөөлөх гэж байгаа. Олныг төлөөлөх болон хувь тэнцвэрлэлийн хуваарлах тогтолцоогоор явуулна. За улсын хурлын 76 гишүүнийг олныг төлөөлөх. За 50 гишүүнийг хувь тэнцвэрлэлийн хуваарлах сонгуулийн аргын үндсэн дээр сонгоно гэд өөртөө найруулсан. За тэгэхээр энд үндсэн хуульд хоёр төрлийн шин нэр томьёо орж ирчихсэн тийм ээ. За нэгдүгээрт нь олныг төлөөлөх болон хувь тэнцвэрлэлийн хуваарлах гэсэн шин нэр томьёо үндсэн хуульд орж ирхнэ. Ийм хоёр шин нэр томьёо. За энэ бол яг агуулгаараа мажистар болон профессионал гэдгийг л одоо олныг төлөөлөх болон хувь тэнцвэрлэлийн хуваарлах гэсэн ийм хоёр шин нүгээр ингээд орлуулж явах шиг байна. Тэгэхээр хоёрдугаарч бас энэ сонгуулийн тогтолцоо болон сонгуулийн арга гэсэн шин нэр томьёо бас энэ үндсэн хуульд орж ирчихсэн. За тэгэхээр үндсэн хуульд одоо нэгэнд бичигдсэн энэ үг одоо өгүүлбэрүүд бол үндсэн хуульд ингээд суугаад явахаараа цаашаа ингээд тогтсон ингээд хэлдэг болоод явна. Тэр энэ хоёр үгүүдийг шинээр орж байгаа үгүүдийг их оновчтой томьёолох нь бол их чухал байгаа юм. За ийм шаардлагач бас байна. Тийм учраас энэ одоо зөв томьёолж хэвчихгүй цаашдаа бол энэ асуудлууд үүснэ. За ингээд хуулийн төслийг ингээд уншаад үзэхээр энэ нэг зүйл дотор хоорондоо зөрчилдсөн ийм заалтууд бас байгаад байна. Ийм нэр томьёо өгүүлбэр байгаад байгаа. За нэгдүгээрт нь олныг төлөөлөх буюу одоо хувь тэнцвэрлэлийн хуваарлах тогтолцоогоор явуулна гэж биччихэд за дараагийн өгүүлбэрүүдээр нь болохоор хувь тэнцвэрлэлийн хуваарлах сонгуулийн аргын үндсэн дээр сонгоно гэд нэг өгүүлбэр дотор ийм хоёр өөр одоо агуулгатай нэр томьёо ингээд ороод ирсэн байна. За тэгэхээр нэг бол тогтолцоо гэж бичнэ, үгүй бол арга гэж бичих ёстой шүү дээ. Тэгэхгүй бол одоо нэг өгүүлбэр дотор хоёр зүйл бичиж болохгүй. За нөгөөтэйгүр энэ анх өргөндөр баригдсан төсөл дээр бол засан газрын төсөл дээр бол одоо арга гэж ингээд ороод ирсэн байсан шүү дээ. Одоо энийг нь бол ингээд тогтолцоо гэдэг ингээд засцсан байна. За тэгэхээр тогтолцоо гэдэг үгээр ер нь нэр томьёоны хувьд яаж ойлгох юм бэ гэдэг асуудал байна. Яг тогтолцоо гэдэг үг маань бол одоо нөгөө систем гэдэг үгтэйгэл одоо ерөнхийдөө дүүж ойлгох хамгийн ойрхон дүүж ойлгох үг нь бол тэр шүү дээ. Систем гэдэг үг шүү дээ, тийм ээ. За ингээд энэ сонгуулийн энэ тогтолцоон дээр энэ одоо мажистар буюу одоо энэ олныг төлөөлөх гээд за хувь тэнцвэрлэх буюу профессионал гэдэг ийм ойлголтуудыг гээд ороод ирсэн. За эдгээр бол өөрөө энэ тогтолцооныхоо хэлбэрүүд нь байгаа байхгүй юу? Мажистар профессионал буюу одоо олныг төлөөлөх, хувь тэнцвэрлэх гэдэг чинь өөрөө тогтолцооных нь хэлбэр байтал одоо тогтолцоо гэдэг үгийг оруулаад ирэхээр энэ чинь өөр агуулгын өөрчлөлт болчиход байна. Ингээд нэр томьёо хэдүүлээ бас авч үзэхгүй болохгүй. Тэгэхээр энэ цаашдаа одоо бид энийг энэ хэлбэр гэдэг хөрөө үгийг авах юм аваад явах юм бол нь за олныг төлөөлөх болон хувь тэнцвэрлэлийн хуваарлах хэлбэрээр явуулна гэж бичдэг юм уу? Ийм байдлаар бичихгүй бол одоо ингээд хоёр өөр нэг өгүүлбэр дотор хоёр өөр томьёололд яваад байхаараа энэ хоорондоо зөрчилдөлтэй зүйл болно гэдгийг одоо байнгын хороо энэ ажлын хэсэг анхаарахгүй бас бий болохгүй нэ гэж бодож байгаа. Энэ ч үднээс альва нэр томьёо одоо нэг мөр ойлгох ёстой, олон салаа утгахгүй, их ойлгомжтой, оновчтой томьёолох ёстой гэдэг агуулгаар нь би энийг одоо би хэлж байгаа юм. За ер нь бол яг энэ бичлэлтийн хувьд бол жаахан одоо дуршуу юм хэлбэрийн техникийн хувьд бол жаахан төвөгтэй бичигдсэн байна. Ер нь бол үндсэн хуулийг та бүхэн маань бүгдээрээ мэднэ. Үндсэн хуулийг ингээд анхаарал үзэхэр үндсэн хууль бол их богино өгүүлбэртэй, маш оновчтой томьёологдсон байдаг. Маш оновчтой. Энэ болгоом чи өөрөө цаана том агуулгыг илэрхийлж байгаа, утга агуулгыг илэрхийлж байгаа. За ийм зүйл байна. Энийг бол одоо 3 дугаар хэсгийн төрийн байгуулалтын байнгын хороо энэ ажлын хэсэг бол анхаарч энэ чиглэлээр бол одоо ажиллахгүй бол энэ дэр хоорондоо зөрчилдөлт юм залтууд байна гэдгийг хэлээ. За 2 дугаар зүйл бол энэ үндсэн хуульд өөрчлөлт оруулах ёстой асуудал оруулах асуудал өнөөдөр ч хэрэгдэж байгаа зүйл биш л дээ. 2022 оны 6 дугаар сард 21 намын одоо удирдлагууд цуглаад 4 бүлэг асуудлаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулъя гэдэг асуудал дээр тохиролцож гарын үсэг зурцгаасаа. За энэ хүрээнд ингээд энэ асуудал эхэлсэн. За эндээс энэ 4 бүлэг асуудал дотроос өнөөдөр бол зөвхөн тоо тогтолцоотой холбоотой асуудал орж ирсэн байна. За энд орхигдсон нэг зүйл бол тухайн одоо асуудлын 4 дээр нь байсан энэ төрийн бэлэг тэмдгийн асуудал буюу одоо төрийн сүлдний асуудлыг хөндөт тавьсан. За энэ бол би их чухал асуудал гэж би бодож байгаа. Ийм чагуулаар нь бас би энэ дээр өөрийнхөө санал бодлоо хэлчихье гэж бодож байна. За ер нь төрийн бэлэг тэмдэг гэдэг бол өөрөө үн удаан уламж үн удаан түүхтэй
соёл уламжлал бүгдийг нь багтаасан ийм л одоо агуулга ойлголч шүү дээ. Монгол хүмүүрийн сэтгэл зүрхэнд байгаа тэр зүйл бол одоо монголчуудын төрийн сүлд. Гэтэл одоо одоогийн маань бидний төрийн сүлд бол 30 жилийн төвхөт. Манай улс бол өөрөө 2220 жилийн одоо төвхөттэй ийм эртний төвхөттэй улс. Гэтэл одоо сүлд маань одоо 30 жилийн төвхөттэй байгаа даа. Тэгэхээр төрийн сүлд бол монголчуудын маань төрийн сүлд бол би соён ба гэж бодож явдаг. Ер нь одоо судалгаа шинжилгээний хүрээнд ч гэсэн аваад үзэхээр бол монголчуудын уламжлалт сүлд шүтэн бол төрийн соён юм. За ер нь бол соён бийн эхлэлийг одоо ингээд аваад үзэхээр бол хүн гүнээс эхэлтэй. За хүндгүй үеийн одоо их сурвалжид тэмдэглэснээр бол нар сар хоёрыг бол одоо шүтэнэ болгож байсан. Өглөө наранд мөрөгдөг, үдэш саранд мөрөгдөг. За нар уцах үед буюу одоо нар сар хоёрыг хойлонгийн одоо нууранд тосх үед нь тахиж одоо их хүчийг олж явлаа гэсэн ийм их сурвалжууд байна. За үүний дараа их эзэн Чингис хаан үед буюу одоо Их Монгол улсын үед бол нар сар дээр нэмэгдээд гал болсон. Ингээд энэ гурав бол одоо монголчуудын шүтэн болон хөгжиж ирсэн. За үүний дараа 1686 онд өндөр гэгэн зануудар эрен үсгтэй одоо соён бүсгийг зохиосон. Энэ соён бүсгийг одоо хурангуулсан энэ соён тэмдэг бол өөрөө монголчуудын одоо гүн ухааны одоо гол агуулгатай ийм одоо сүл шүтэн. За энэ цагаас хойш одоо соён За соён юу сүлд соёмны асуудал яригдаг учраас эн чинь хэлж хэсэх биш нэгдүгээр хэлцүүлэг баасан дорж дараа тэр тогтолцоо арга гэд аргын үндсэн дээр гэж эхлэх юм уу тэр энэ хиний хилээд байгаа үндсэлтэй байгаа ч гэж За ажлын хэсэг Жамын урлагийн Сүхбаатар гишүүн